Өршөөлийн хууль хэрэгжиж 2071 хүн 20 ангаас суллагдсантай холбогдуулан Улсын хурлын хууль зүйн байнгын хорооны дарга Гамбат шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дээд дарга Хурандаа Туулгунаар өчигдөр мэдээлэл хийжээ. Өршөөлийн хуулиар суллагдсан хүмүүс бүгд гэр гертэ хүргэгдсэн бөгөөд очих газаргүй гэх 5 хүнийг зөв амьдрах ухаан төрийн бус байгууллага харьяандаа авсан хэмээн хууль зүйн байнгын хорооны дарга Гамбат хэллээ. Тэрээр үүнээс өмнө 5 удаа өршөөлийн хууль батлагдж байсан. Энэ үед тус хуулийг хэрэгжүүлэх комисс 20 хал эдэлж буй иргэнтэй уулзаж суллах эсхийг шийддэг байсан бол энэ удаа хэрэгтэн тус бүрийг шүүх хурлаар оруулж суллсан. Энэ ажилд хууль зүйн яам, улсын прокурорын ерөнхий газар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар маш өндөр зохион байгуулалттай ажилласан. Засгийн газрын нөөц сангаас нийт 130 сая төгрөг гаргаж иргэдийг суллах ажилд зарцуулсан гэдгийг хэллээ. Хууль хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулан суллагдсан хүмүүс дахин гэмт хэрэг үйлдсэн талаар худал мэдээлэл тархсан гэж мэдээлсэн юм а. Өнөөдрийн байдлаар дахин гэмт хэрэг үйлдэж баривчлагдсан хүн байхгүй гэх мэдээллийг байнгын хорооны дарга хэлсэн байна. Улсын хурал дахь шудраг ос эвслийн бүлэг өчигдөр хуралдаж энэ 7 хоногт чуулганы хуралдаанаар хэлэлцэх хууль тогтоолын төслүүдэд өөрсдийн баримтлах байр сууриа нэгтгэжээ. Энэ талаар шудраг ос эвслийн бүлгийн дарга Бат Цэрэг мэдээллээ. Ард нийтийн санал асуулга явуулах тухай тогтоолын төслийг өнгөрсөн баасан гарагт улсын хурлын даргад өргөн барьсан. Эвслийн бүлгийн гишүүд өнгөрсөн хавар үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа заавал ард нийтийн санал асуулгаар шийдвэрлэх ёстой гэсэн санал гаргаж байсан. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсэг эвслийн бүлгийн саналыг авч хэлэлцэж дэмжсэн учраас тогтоолын төслийг өргөн барьсан хэмээн тус бүлгийн дарга Бат Цэрэг мэдээллийнхээ эхэнд онцолсон байна. Бүгд найрамдах Хятад ард улсад их хэмжээний цас орсны улмаас Бээжингээс Ирээн рүү явж исэн Монголын 180 гаруй иргэн жинтэй хэмэх жижиг тосгоны ойролцоо цасанд богдож 3 хоног саатсан талаар бид өмнө мэдээлж байсан. Тэгвэл хурдны замыг өнгөрөхч амралтын өдөр буюу энэ сарын 7-ны өдрийн 14 цагийн орчимд буцаа нээжээ. Ингэснээр Бээжин Ирээний чиглэл зорчиж явсан Монгол иргэд эх орондоо эсэн мэндэрчээ. Монгол улсын засгийн газраас баталсан Зөв Монгол хүүхэд үндэсний хөтөлбөрийн багшийн хөгжил дэд хөтөлбөрийн хүрээнд өчигдөр багш нэг бүрт зөөврийн компьютер бэлгэлжээ. Нийт 25 мянган ширхэг зөөврийн компьютерийг багш бүрт сургалтын орчныг сайжруулах чиглэлээр 11,340 зөөврийн компьютерийн лабораторийг сургууль бүрт өчигдөр олгосон байна. Үүнээс гадна аймгийн төвийн 55, нийслэлийн 97, сумын 473, нийт 625 сургууль, 271 эмнэлэг, шилэн кабель бүхэн интернетэд холбогдохоор болжээ. Ингэснээр сурагч багш хоорондоо мэдээлэл түргэн шуурхаа дамжуулах контентуудыг сургалтандаа ашиглах боломжтой болж байгаа юм. Иргэдийн саналыг тусгаагүй тогтоолыг улсын хурал цуцлахаас нааш хаалх гол чөлөөт бус байгуулах төслийг эсэргүүцэж тэмцэнэ. Хэрв хаалх гол чөлөөт бус байгуулах 75 дугаар тогтоолыг цуцлаад дахин нутгийн иргэдийн саналыг тусгасан чөлөөт бус байгуулах хуулийн төслийг оруулж ирвэл асуудлыг эргэн харьяа гэж өчигдөр хаалх гол сумын засаг дарга Мөнх Тайван мэдэгджээ. Мөн тэрээр хаалх гол сумын удирдлагууд эрх мэдлээ уруулан ашиглаж хууль бусаар атар газрыг эзэмших эрхийг гадны хөрөнгө оруулалттай компанид олгосон гэж хардсан. Бурмаа сайдын тайлбар огт үндэслэлгүй. Гэхдээ авилгатай тэмцэх газарт шалгуулахад бэлэн гэсэн байна. Хаалх гол сум нь нийт 2 сая 800 мянган га газартай. Үүнээс тариалалтын чиглэлд 49 мянган га талбайг нь 10 аж ахуй нэгжид эзэмших, 113 мянган га газарт хадлан хадах зориултаар ашиглах зөвшөөрлийг тус өгчээ. Одоогоор 113 мянган газарт хадлан хадгаас 20 гаруй мянган га талбайд хадлан хадсан байна. 1966 онд улсын хүүхэд залуучуудын театрын тайзнаа найруулагч Гиндингийн найруулгаар анх удаа тавигдж байсан Ромео Жюльетта жүжигийг энэ цагт 3 дахь удаа дахин олон толилуудахад бэлэн болжээ. Найруулагч Наранбаатарын найруулгаар улсын драмын эрдмийн театрын залуу уран бүтээлчдийн бүрэлдэхүүнтэйгээр алдарт Ромео Жюльетта жүжиг эрх пүрэв гарагт нээлттэй хийхэд бэлэн болсон байна. Энэ удаад найруулга тавилт дэг он цагаас эхлээд бүх зүйл онцлог өвөрмөц хэмээн найруулагч Наранбаатар онцолсон. Ялангуяа энэ удаагийн Ромео Жюльеттагийн сэтгэл хөдлөл өвүүлэмж нь текстээс илүүтэй биеийн хэлээр илтгэгдэж байгаа нь томоохон онцлог гэж тайлбарласан юм а.